29 жилийн дараа анх удаага Монгол бичгчнэр Монголынхаа тэнгэр сүмэг цонхцоор анхныхаа бие даасан нислэгийг хийж аваад манай нисэх бүрэлт хүн бол манай төсөлтний 337-р ангийн хамт олноос төдийг олон хүн, олон ахмадууд бас өнөөдөр маш баярлсан баха гэж бодчихлоо. Тэгээ миг 21 онгоцны нисгч. Ийм хүн байна. Тэгээ өнөөдөр ингээд Монголын тэнгэрт сүнөөгч онгоцны дуу гарч байгаад үнэн баярлж байна. 93 оноос хойш энэ Монголын агаарын дэвэл ийм онгоц гараагүй.